허리를 놓아 서려뱉던 황귀들 눈을 잡았었다 보름 난 홀 찾아랬다 본팅은 다른 곳일까 몽골더라 망가로드셔라 눈은 독자스니 바한글로 너라 자다스 두르 훈이 이릭수르 훈백 이렇게 가솔다 으차리 тор골다르 바인 тор골 둔데스디 тор은 도트라 훈이 이렇게 이때 도스다 Хөл хориг их соёлын давталгаан хориг дэлгэх түгэмэл тунхаглал Үлэн чөлөөний наран эрэгчлээ өнөр тэгтүүдийн үзэгтэй додоо Өмч өрөнгийг минь хураасны төлөөсөн дэрүүгийн зүйл залт хонгийг минь тоолов Хориг төлөө сөрөдөртөө Хонглоор дүүрэн залсултаа Бурандаан хуйл цазар ялдаа Хунтыйхан даран бүлэл яар Хориг төлөө сөрөдөртөө Хонглоор дүүрэн залсултаа Бурандаан хуйл цазар ялдаа Хунтыйхан даран бүлэл яар Иргэний бус сэрүүгийн нийгэм Ирхчлөө минь эцэг гас найдвар Дараг оройсон дарангуулын цайзанд Норм гүцээсэн ногоо малгайт нуу Ирх байрэгчээд тарих байр Өрх тавих мөнгө тарааж байр Хорих ангийн хэмбэ тарих уугаан Аригдал гял уралдаан тэрхий цойлон Хүн нь майхад хэрэгэн бол байна Хан нь майхад чагнах чих байна Үнэн хаавай навлагад нь дайна Үнэн дээ түндэн чирэгдэж байна Оригдал улс оридогтоо Хонглоор дүүрэн залсултаа Бурандаан хуйл цазар ялдаа Хунтыйхан даран бүлэл яар Хориг төлөө сөрөдөртөө Хонглоор дүүрэн залсултаа Бурандаан хуйл цазар ялдаа Хунтыйхан даран бүлэл яар Эрэгт эгч гэж битгий хуцаарай Эхлээд арга нар нэгт табуцаарай Иргэний хэрэгт иргэн тохирч таарай Эрүүгийн элемент болон даарай Ари хаалаа байна, ардын хаалаа байна Албан дүш алтан бол навлан хаалаа мэн Чудрагасны төлөө бүхний дуугар бол Чудраг бусын хонглоор бид чирэгдэн Таван цаасуу таны эрэгчлөө Талба дээрээ будулж өгсөн таван залуу төлсөн Алх байрсан албан дүш алтан Ард түмэн хатнас юм шиг харагдаад босцгой Хориг төлөө сөрөдөртөө Хонглоор дүүрэн залуусуудаа Хурандаан хуйл цазар ялдаа Хунтыйхан даран бүлэл яар Хориг